За, сайн байцгаана уу? Энэ дууг өнөөдрийн Улаанбаатарыг бидэнд бэлэглэсэн үе үеийн дарга нарт зориулъя. 2030 он гэхэд бол Улаанбаатар хот дэлхийн өндөр хөгжилтэй тийм улс орнуудын нийслэл хотоос дутахгүй амьдрах нөхцөл бүрдсэн, таатай орчин бүрдсэн тийм хот болно. Хотын даргаар ажиллаж байхдаа төрийн ордны хойд талд газар олгож байсан. Тэр газар дээр 6 7 давхар байшин барьж тэрнийг зарж борлуулсан байх. Баярлалаа.